Болио. Болиор. Залуу байхад амтан байлаа. Өө юм ч гэж. Бид нар бүгдээрээ цуглдсан. Бид нар дундаас хамгийн гоцон хоёр нь талга. You. Happy birthday to you. Happy. Би тэгээд фото бут орох гэж байна. Ер нь бас өөр байж. Онгороо ингээ үүр мөх. Өө чаавас. Оо, та нар Би ч бас болоогоо гэж асуу. Тэр өдрүүд энэ нүхэнд харагдана. Найзлахын үед чи дэргэд хэзээд байсан. Өмнө нөгөө бүгд Монгол явж байгаа. Бид хоёр бараг 3 цаг хичээлээ лээ. За, бид хоёр ингээ явж байна. Нэг Дайнд ороод сум шүрх. Эхнийхээ бичгөө суухгүй шууд шат. Чи хэзээ оруулсан? Би хамгийн эхэнд шууд шатсан байхгүй тий. Тэрийг бичгэхдээ суухгүй тий. Тий. Тийм л хийч тий тий. Йоо, энэ агаарын хэс чи амар бүр амар хөлрөгд юм байна. Сайн жоохон тоглолцсон чинь 10 минут хүрэхгүй тоглосон уу? Бүр хөлс мөс урсаад ядаж гадаа халуун хичээл. Энд Жаги Тэмүүлэн 7 3 сар тоглож байгаа. Тэр цаана Энжи, Пана гэрлээ, ирээдүй мэндэ маргад бадминтон тоглож байна. Би урт хумсаа ингээд юм жижигхэн тэгсэн чинь энэ пирсинг 8 тэнээр ийм жижигхэн болгосон. Доороо өсөр. Аа. За, гэрлээ залуу хоёр үзэж байна. За, 6 5. Эхнэр би юу хийгээд байгаа байна. За энийгэрээ. Хажуу тийш баруун. 안녕하세요 여러분. 오늘 숙제 읽고 있어요. За, манай За, бид хоёр хичээлээ хийж байгаа. Тэгээ нөгөө хэдтэй уулзах гэдэг. Буусан дээр хийдэг. Талбар байж байна. Тийм дээ бой. За бой. За, бага үзье. Үгүй саний ба гоё шүү дээ. За, энэ бүр real үнэгүй фитнес байна. Яг фитнес шиг энийг ингээд тааруулж maaруулдаг зэ. За, эднэр юу хийж Энэ хоёр бүжиглж байна. Энэ хоёрын өргөж байна. Йоо. Чи молик. Ямар их чаяалаг амьтан ба чи наашаа ганц илүүлчихдэг хөөш. Хөөш куяны. Мэжигээ босоогоод. Сайн байцгаана уу? Өнөөдөр анх удаа сургууль дээр 28 минутын өмнө ирлээ. Хичээл орохоос өмнө. Тэгээд маш их өлсөж байна. Сургууль дотор ер нь кафе байдаг. Эндээс би американо авч байна. Энэ болохоор ийм салат. Хэрвээ та нар миний TikTok-ийг мэддэг бол TikTok дээр биш болоо өөр шүү. Надаа яг уг нь ийм мик байдаг байхгүй юу? За, бид хоёр бол энэ гэрийнхээ хавийнхын бүх кофе шопыг нөхөлсөн байгаа. Тэгээ хамгийн гоё болсон кофе шоп маань энэ байна. Тэгээ энэ дээр захиалга өгнө. Тэгээ бид гурав энд суух гэж байна. Тэнэг охин чинь гэж надаар хамаг юмнууд авахуулаад байна. Сайн байцгаана уу? Өнөөдөр сонирхолтой юм миний амьдрал болж магадгүй юм шиг санагдаад влог хийж байна. Болсон байгаа. Матча латте. 땅으로 만들었어요. 뭐가 됐어요? Би нөгөө нэг юу яаж байгаа шүү дээ. Хэллүү. Нөгөө нэг хичээл энэ хичээлийнхээ хажуугаар нөгөө нэг онлайн сургалтаа авч байгаа. Тэгээд хажуугаар тэр хичээлээ сонсоод тэгээд давхар тэр нөгөө нэг одоо орж байгаа хичээлээ сургуулийн хичээлээ хийгээд аймар баббат байна манайхаа. Нэг иймэрхүү байна. Би ингээ үсээ ороосон байхгүй. Одоо ингээ тэд нарт ингээ харахаар ингээ аймар дажгүй юм шиг харагдаж байгаа. Тэгээ ингээ хартаа. Тэгээд манай шүрэн найзын төрсөн өдөр нөгөөдөр 4 сарын 24-нд болох байхгүй юу? Тэгээд маргааш юм уу нөгөөдөр тэмдэглэнэ гэсэн. Тэгээд хэзээ тэмдэглэхийг сайн мэдэхгүй байгаа учраас өнөөдөр Золоо мэндэ бид гурав гараад бэлэг авах гэж байна. Тэгээ сонсуу орд юм уу гэж бодож байна. Би гараад тэгээд метрод явж байна. Ба би тэр. За. Уул нь зөгт юм уу? 베트남. 예. 여기 저기. Шүрээ. За юм байна. Тэгээд энд нэг Nunu Lab гэдэг нэг юм байна. Иш орж үзье. Энэ надад зохиод байгаа юм шиг байна. Бүх надад энэ зохиж гинүү. Энэ ахгүй юу? Энэ дэлгүүр рүү нь орох очир бүр ингээд ийм аймар байгаа юм бах та. Жэйвүү өндөр хоёрын стримийг үзэж байна. Энэ нар манайхаа Золоо мэнд хоёрын цүнхний осор. Өндөр туранхай мэндээ намхан бүдүүн Золоо. Бид яагаад дандаа ирээдүйг хүлээдэг вэ? Йоо. Яс би. Ич. Яц. Дандаа хүлээж юм. Ийм бутуусан жимсийг ийм болсон байна. Йоо, сая баахан бадминтон тоглоод бид нар сэтгээс тэнд волейбол тоглолчлоо. Би ямар чадах юм биш. Бид нар сая гоё тоон тэнцүү 3 3 байна. За энд миний маргад найз байна. Гана байна. Энд нэг Вьетнам байна. Энд Тэмүүлэн байна. Энд Оюу байна. Энд Зол байна. Ирээдүй байна. Энд бас нэг Вьетнам байна. Тэр ингээ гоё тоглож байна. Нэр ингээ тоглосоор надтай ингээ ядахна бадминтон тоглох найз байдгүй. Өнөөдөр Жаги ирээгүй, Мэндэ ирээгүй. Эй чи. Йоо. Сууж хүлээ. Өө яагаад аав би чи одоо. Тамушка. Балаа энэ аймар балаа авгаа шүү. Манайхаа бүгдээр unfollow хийгээрэй. Би ингээд од хүнтэй зураг дээр шүү. Бичлэгээ өгöd ярьж байгаа. Хүмүүсээ энэ миний найз охинтой явуулсан хулгайч байна. Баярлалаа. 6 боллоо. Алиа буруу хураалгана. Дараа нь зургаалаа тоглож тоглоом байт юм уу? За одоо шөнийн 2 цаг 32 минут болж байна. Энэ нэг бүжигчин бүр бүжиглээд бүр бөө юм. Бид хэдийн сүүлийн тоглолт лөө. За эхний тоглолтон дээр Золоо гарсан байна. Хоёр дахь тоглолтон дээр Тэмүүлэн гарсан байна. Гурав дахь дээр би гарсан. Дөрөв дахь дээр дахиад Тэмүүлэн гарсан байна. Одоо тав дахь явж байна. За тооцоо бодож байна. 2500. За Гана. 3:24 болж байна. Би тэд кино жам орох гэж байна. Дэлгүүр орж юм хуваах гэж байна. Тэгээд би саяны тоглолтод алдагдalгүй 1000 вонны ашигтай тоглосон байна. Би тэгээд гоймон идэж байна. За бид нар гоймон гоёод дууссан. Бадминтон гэж байна. 7 2. Йоо, хөлтлөө юм байна. Одоо 6 цаг 15 минут болж байна. За хүмүүс гоё гүйж байна. Мундаг хүмүүс байна. За өнөөдөр шүрээ найзын маань төрсөн өдөр байхгүй юу? Тэгээд өнөөдөр тэмдэглэн байхгүй юу? Тэмдэглэнэ гэж Ханганы эрэг дээр тэгээ хоол моол идэнэ гэсэн байх аа. За гарч байна. Outfit харуулах гэсэн чинь оршин гэрлэстгүй.. Чи. Цагаар биш. Үгүй чамаар юм байна. Намд байна. Гой гороо авчихсан. За, бид хоёр угаасаа нөгөө очиж хальт мэнд хүргэчихээ, тэгээд авсан бэлгээ өгөх гэж очсон. Одоо буцан явж байна. Яг гэртээ хичээл юм ярих чинь. Би чиний араас гүйгээд байна. Би чамд хайртай. Хоёулаа уулзъя. Сайн болоод ирэх юм. Би чамд тоохгүй гэдэг чинь ардаас гүйгээл. Одоо хүрээд ир, одоо хүрээд ир гэх. Латте юм уу? Грин ти латте. Яг энд байгаа тахианы газар руу орж юм идэх гэж байна. Энэ дээр явуулчих чам. Үгүй юу. Оо, манайхан би нэрээ халзарч илээ энэний ард. Миний энд хүүх бүр ингээд аймар гялайж өгсөн. Би та нарт нэр ийм хумс хийсэн гэдгийг харууллаа. Өчигдөр өдөр сууж байгаад ийм хумс хийсэн ба. Сайн байцгаана уу? Өнөөдөр 4 сарын 30 дөрөв дэх өдөр. Тэгээд өнөөдөр манайх юу байхгүй соёлын өдөр л өгтэй. Тэгээд Кёнбоккун орно гэсэн бохгүй юу. Тэгээд очиж ханбок мамбок өмсч өмсөө. Тэгээд тэнд байдаг тийм street food мүүдийг идэх юм шиг байлээ за юу. Өглөөний кофе. За, Кёнбоккун station дээр ирсэн. Би ханбок өмсөөгүй. Тэгэхээр чи бүр аймар. Гоё юм, гоё. Ёстой гоё. 화장실. Сар гарч би дотор нь Энэ ингээд ийм юм байдаг биш. Энэ хүмүүс одоо ханбокоо сольж байна. За, энэ захаас биш үү? Энэ захаас юм игээд энэ таваг өгсөн. Тэгээд энэ дээр үеийн зоосоор худалдаа авалт хийдэг юм байна. Тэгээд энэний болохоор нэг зоос нь 500 вон. Тэгээд энэ 8000 воны зоос юм. За, би харилаа гэж. Сайн байцгаана уу, манайхаан. Би Купангаас өмд захиалсан. Тэр маань ирчихлээ. Хүргэлт ирэхээр нэг аймар гоё идэх тийм. Өнөөдөр бол бороотой өдөр болж байна. Хоёр ингээ сая аймар жоохон ядарсан гэж байжсан чи гэнэт чикен микэн идэхээ болоод ирсэн. Нүд нь нээхгүй ш. Одоо иймэрхүү байна. Махагийн бол яг бэлтгэгдэхээр байна өнөөдөр. Чам тэр. Очиж юмаа бэлтэнгээ.